Эх орноор аялах хүсэлтэй хүн бүр цэцэрүүлсэн аялал амралтын цахим хөдөлгөөний сайт Join Me Цэгмэй. Аялал жуулчлалын салбарын манлайлагч, мэргэжлийн компаниудын 150 гаруй аялал амралтын багцуудыг нэг дороос авах боломжтой. Шаардлагатай тохиолдолд ханаас ч өөрийн хүссэн аяллаа 10 сая төгрөг хүртэлх цахим зээлээр шийдэж болно. Хэрэглээнд нэвтэрсэн цахим хөтөвчүүдийг ашиглан төлбөрөө төлөх боломжтойгоос гадна эдгээр хөтөвчүүдийн мини-апын аялал зугаалгах цэсэн дотроос мэдээлэл авч худалдан авах боломжтой. Join Me Цэгмэй. Аялах амархан.